살면 살아. 어! 야야야! 어, 저 자, 저. 자, 용돈 이제 왔죠. 자, 없어지 같이. 용 없어지. 엉덩이 뭐가 뜹니까? 그런 게 좀 엄청 더보다 어딘 없어지. 그 지금 저건 더 들어도 되겠지. 이래 이렇듯이 다음 더더군. 둘이 밑에 갑자기 이런 물 엄청 뜹니 도가 어딘 더슬 가라. 사실 이거로 누군 말쯤 반. 밑에 좋아인. 비인 우세서 주시. 이름 불. 헐손 자는 거는 사이. 그들 만나기로 좀 노르게 좋다. 네 대봉 타고 헐사야. 오 마이 갓. 야마 야우셔. 어이, 아이 참여야지. 만단비. 아이, 짜세네서. 인데스 저 어떤 데 음식 하라고 박죠? 뭔가 다스지 뭐. 로터치잖아. 만큼이울. 그치. 울어. 그 텐네는 왜 신데게? 리징이. 리징. 몽골족 бүгдээрийн өртөө байна. Юу н гарт байх нүдэнд үзэгдэхгүй цөмөрөн өршөд. Манай Монгол улсын гадаад төр хичнээн тэр бүгд доллар болж өг мэдхгүй чи. Ийм л байгаам да. Монголын нийт өртөө эргэдэг. Хэд бүрийн зээлтэй ахмадууд минь аа. Автомашины болон цалингийн зээлтэй иргэд минь аа. Байрны болон бусад зээлтэй залуучууд аа. Сургалтын зээлтэй дүүнэр минь аа. Малчны зээлтэй монголчууд минь аа. Амаг сонсож ба. Эрдэс таван толгойн төрийн мэдлийн хувь цаг иргэн бүрт өмчлүүлэх баялаг тэгш хуваарлах гэж байгаа энэ хуулийн төсөл чинь хамгийн гол нь иргэдийг өргөө болгож Монгол улс төвчгээр баян болох хуулийн төсөл юм шүү дээ. Амби. Чага. Чин манай монголч шүү дээ. Монгол баян юм байна те. Одоо мэдчихэж байгаа юм уу чи? 5263 сая чинь иргэн бүрт хөрх байгаа. Дэлхийд дээгүүр ордог баялаг гэж байгаа шүү дээ. Шивэд төлөө. Аа Швейцарт тижээдийн нохоонд сар болгон $300 өгдөг гэсэн шүү дээ. $300 ч Монгол мөнгөөр хэдөө? 850,000. Тэгэхэд манай Монгол яаж? Нэг хүүхдэд 20,000 төгрөг өгнө гэтэл өгөхгүй гэтэл аргагүй шүү дээ. Манжийн дарлалт 200 жил нохоолаад. Тэгээ одоо сүүлийн 30 жил Мамангийн дарлалт талхиулж байна шүү дээ. Цагаан. Энийг мөнгөөр одоо тэгээд юу аана? За би ч юм тэлээд хөө. Иргэн бүр дангадах 263 сая төгрөгөөр чинь тугалтай үнэтэй болъё гэж бодоход 200 гарна. Нөгөө хэрэм байв. Хоньор бодох чинь 2600 толгой хонь. Йоо, шууд 1000 болчихъя. 5 хантай гэр 130 грамм шүү дээ. 170 ширхэг мотоцикл, Prius машин 17 ширхэг аваа. 3 өрөө 3 байр авна шүү дээ. А? Монголчууд бид нэр яаж амьдрах гэдэг юм бэ? Та ер нь үнэн бодож яриад байна уу? Үлээж яриад байна уу? Гайгүй байлгүйч. 1000 сонсоор нэг удаа үзэгдэл. Нүдэрийн үзий хойлоо явж тэрэх байлгийг а? 5 долгаар юу? 5 долгаар юу? Бэйнэ! Энэ 7 мэтэд их харалтыг ээ. Энэ чинь 3 саяхан монголчууд бол элбэг үрх юм байна уу? Дэлхийд нөөсөр эхний тавд ордог. Орд шүү дээ. Кокон галаар гэж. Юу нэ коко уу яа? Надаа кокс чих нөөс гэж байгаа юм аа. Дэлхийн хамаг том үйлдвэрүүд чинь одоо энэнгүйс нь одоо ажилдаг гэж байгаа шүү дээ. Энэ одоо нөгөө коко галаар. За монголчуудыг минь өргөдөг гав гинжнээс үтэр түргэн салгаж өгөө. Шин цаг инээ.
Байна. За цаагуурчид ястой шуурч байна да. Оо дайрын ч тогтоох байгаа юм шүү. Баагу. Нөгөө хуулийн хилэлцүүлгээ. Аа. За тэлц ярахгүй дэхөө. Манай сумынхаа ер нь эхнээсээ өмчтэй иргэдэд холбоо байгуулаад эхэлсэн байна. Оо хашаа хараа гудамж гээд одоо бужигж байна да. За. Энэ ер нь Монгол орон даяараа юм болоод байна шүү. Гинхэд чие ханас яриад байгаа бэ? Оо би сая Батаагийнхаар орчход. Батааши солонгос байгаа гэвдээ. Оо! Тэгсэн шаараа. Яач ба? А би нөгөө зоргоогийн биш танаг ирэх одоо ирсэн байна. Гэ тарахгүй салхи юм да чи. Тий. За би ороод ярий да. Та тэрчээсээ юу гэж зогслоо? Сайн чи Батаатаа л гэдэг багш юу гэсэн тэгэхгүй. Тэгээ Батааш авгаа хөхт тэгээ ирчих. Тэгээ эргэн бүр одоо өмчтэй болсон юм чи тэр харийн нутагт очиж боол болохгүй л гэж байна. Зөв шүү. Тэрнээс гадна нэг чухал юм танаас л авах гэдэг. Энэ нам мам хамаат. Аа, нам энэ чи ямар чамаагүй. Нам бол өчдөгөр асуудал. Энэ уг хоёлын манд өсөл чинь Монгол улсын иргэн бүрийг ялгуурлан үзэхгүй жигд өмчтэй болгоно гэсэн хуулийн төсөл юм шиг. Би чинь хүртэл одоо өглөө энэ өмчтэй иргэдийнхээ холбоо дээр чинь явж очлоо хоо. Бүртгүүлээд. За. Тэгээд онлайнаар дэмжиж байна гэдэг гэж хацууч. Па. Гүнхэд чи ер нь өөрөө бүртгүүлсэн хөө. Пүү. Эт дэмж. Өөрийгөө мартаж байдаг. Ёстой нэг төмний төлөө гэсэн сэтгэлтэй хүүдээ. Шинэ намын улсын хурлын гишүүдийн санаачлан боловсруулсан Эрдэнэс таван толгой хувь зод компанийн төрийн мэдлийн хувьцааг эргэн дүнчлүүлэх тухай хуулийн төслийг орон даяар хэлэлцүүлж байна.